За манайха энд харж байгаа үс хэдүүлээ 1000 subscribe 1000 л олсон байна 1020 ла ёо хүүе 1000 давчлаа 1k subscribers guys come on let's go эй ёо юу яцхан тийж байна за тэгэхээр өнөөдөр хэдүүлээ 1k special бичлэг буюу 1000 subscribers хүрсэн одоо онцгой бичлэгээ хийх гэж байна за тэгэхээр өнөөдөр хэдүүлээ юу хийх вэ гэхээр миний амлсанчлан миний стафтай буюу миний компьютерийн одоо парцуудтай танилцуулна тэгээ энэ бичлэгийг сонирхолтой авах гэж найдаж байна тэгээ өнөөдөр хэдүүл намайг ямар keyboard ямар маус ямар миний процессор дотор юу юу байдаг миний CPU graphic card гэх мэтлэн юмнуудтай бүгдээрээ хэдүүлээ танилцуулна тэгээ би баг тайлбар хийгээд бичлэг дондор оруулаад явах болно тэгээд өнөөдрийн бичлэгийг гүйдэхгүй гэж найдаж чинь тэгээд хэдүүлээ 1000 к болсон байна road to 1k гэсэн бол одоо хэдүүлээ дараагийн зорилго road to 10k 10k хүрэх болно тэгээд хэрвээ та манай channel хэрвээ subscriber хэмжээг авал яг одоо subscribe төвчийг дараагаа тэгээд хэдүүлээ бичлэгээ орцгоо за тэгэхээр хэдүүлээ ямар ч гэсэн компьютерийн танилцуулах бичлэгээс орхохоос өмнө нэг тодруулах зорилго юм бол би өөрийнхөө энэ парцуудын үнэнүүдийг яг одоогийн байдлаар өөрчлөгдсөн байгаа. Тэгээд яг авч явах үеээс өөрчлөсөн болохоор үнэнүүдийн талаар ямарч мэдээлэл оруулсангүй. Тэгтээ та бүхэн Amazon-ос ч юм уу, Nivek гээд сайтуудаас би нөө description хэсэгт бүгдээрингийнх нь ерөөсөө нэрнүүдийн бичсэн байгаа болохоор та нар тэрүүгээр ороод үнэнүүдийг судлаад харж болно. Тэгээд ерөнхийдөө миний компьютер яг нөө бүгдээрээ бүрийн keyboard, дэллэгц, процессор энэ төрөө бүгд нийлээд ерөнхийдөө бол 2000 орчим доллар болсон байдаг. За тэгээд тэр 2000 орчим долларыг би 100 танад хэлсэн би ажил хийж байгаа. Тэгээд жоохон завгүй гэдэг. Одоо ч ажил хийж байгаа. Гэхдээ 100 бол л яг амралтаар бол шууд ажил хийгээд тэр 2000 долларыг олсон байдгийн. За тэгээд тэр 2000 доллар ерөөсөө яг 100 ажил хийх гол шалтгаан бол ерөнхийдөө компьютер босох байсан. Тэгээд цааш нь тэр ажил хийс над талтай мөнгө олох тэгээд таалдсан болохоор ерөнхийдөө одоо хүртэл ажиллаа хийж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол яг 100 бол би яг анх тэгээд тэр одоо би имчлэгэн дээр ярин тэр нөгөө компьютерийн миний анхны компьютер жоохон хүчин чадал муу тэгээд ер нь юм хийхэд надад голөгдод байсан болохоор яалчгүй компьютерийг хэрэг гарсан тэгээд 100 бол яалчгүй ажиллаад тэгээд нэг 2000 орчим доллар цуглуулад энэ компьютерийг босгосон байдаг юм тийм болохоор ерөнхийдөө энэ компьютер бол надад маш үн цэнтэй байдаг тэгээд би өөрөө ажиллаад ажил хийвэл ам тосны хэрэг энэ компьютер амаа тассан гэж ярьж байна тэгээд хэдүүлээ компьютерийн танилцуулах чиглэлгөө орцгоё тэгээд бүх компьютерийн партууд доор description хэсэгт байгаа шүү. Тэгээ бас доор description хэсэгт байгаа миний Instagram хуудсаараас очилаарай гэж хүсмээр байна. Тэгээ хэдүүлээ танилцуулах бичлэг рүү орцгоё. I'm a nice guy. Look her in my cup. I got a really tough enough. Yeah, no stress. Йоо, за тэгэхээр хэдүүлээ эхлээд миний одоо юу ашиглаж тоглодог ямар ямар keyboard тэгээ стапуудтай эхлээд танилцъя гэж бодож байна. За тэгэхээр хамгийн эхлээд бол би хоёр дэлгэц ашиглаж бичлэгээ хийдэг байгаа. Бичлэг ер нь хийдэг байгаа. Тэгээд эхний дэлгэц гэх юм бол энд Alienware-ийн 240 ГГц-ийн дэлгэц байна. Тэгээд энд Julie AW2518 чиллүүний тим сер дуурт ямар ч Alienware-ийн 240 ГГц-ийн энд нэг одоо main голдог гол тоглоом тоглодог одоо юу вэ монитор вэ за тэгээд хажуу талд нь гэх юм бол энэ бол зүгээр л энгийн юуны Acer-ийн нэг office 60 герцийн ийм хоёр дахь хажуу талд гээд юм хийж явах хажуу талд ингээ өөр юм үзээд яаж явах айгүй амар байдаг alt жирдэжтэй second monitor вэ за тэгээд ард тэр харагдж байгаа гэрэл бол одоо ерөнхийдөө нүүрлө өгдөг ганц гэрэл маань за тэгээд тэнд бол одоо энэ манай намайг одоо бичдэг миний юу вэ камера вэ webcam байна тэгээ webcam-ийн хувьд хэм бол энэ чинь Logitech-ийн C615 билүү би тэгт санаж байна сайн мартчихжээ C615 санаж байна ийм webcam ашигладаг за тэгээ дараа чинь гэх юм бол миний ашигладаг чихвч ер нь бол хүмүүс харсан байх энэ бол одоо Razer-ийн Kraken version 2 V2 гэдэг баг юм микрофонтой тэгээд юутайгаа гарч ирдэг. Тэгээд V2 Kraken гэдэг амар юм зузаан ч хөвч. Тэгээд анхын зузаан жоон таалагдахгүйсэн ч гэсэн ерөнхийдөө дуурал муурал тэгээд чихэн дифтехэн байдал мэдлийг яах юм бол тасархаа. Тэгээд дуурал мууралтай хувьд надад их таалагддаг. За дараагийн хувьд хэм бол энд одоо keyboard байна.
За keyboard гэх юм бол механик keyboard ашигладаг. Тэгээд энэ чи юулээ? Энэ бол Razer-ийн Black Widow. Вин? Black Widow-ийн юу лээ? Elite Edition байсан. Elite гэж ярьд үлээ. Elite гэх юм хаа. Elite Edition байгаа. Тэгээд амар чанга дууртаг. Энэ нөгөө нэг юу Razer-ийн ногоон switch-тэй. Тэр бүр амар чанга дуурдаг. Дуурхын хувьд бол маш чанга дуурна. За тэгээд энэ mouse-ны хувьд гэх юм бол бас Razer-ийн Mamba Elite. Бас Elite нь. Тэгээд Elite гэдэг mouse байгаа. Тэгээд хүн ер нь бол надад бол их хөнгөх юм шиг санагддаг. Хитэн гэр амлаа нэг юу байд юм аа ямар ч гэсэн ийм mouse ашигладаг. Тэгээд юуны K pad гэх юм бол надад жоохон голөгдөд байгаа юм гээл миний pad. Мөнгө үзэмчний хувьд бол дайжгаа өөр дээр RGB асдаг. Тэгээд Firefly гэж ярьдаг л Firefly гэж ярьдаг. Ийм pad ямар ч тийм нэг friction байхгүй шууд aimless smooth. Анх тэгээд тоглол сурахад бол надад жоохон эвгүйсэн. Тэгээд тоглоо нэгэн тоглоо сурцсан байхад бол бас дайжгүй мөлий. За тэгээ ер нь бол нэг иймэрхүү байна. Тэгээ ширээ бол зүгээр нэг ингийн нэг гягийн байдаг ширээ. Надад ширээ манаас жоон жижигдээд байгаа. За тэгээ дараа нь гэх юм бол энэ миний ашигладаг одоо ганц чухал юмнуудын маань нэг майк байна. Тэгээ майк бол энэ бол их түгээмэл майк уу бараг л YouTube болсон тал байдаг гэж хэлэхэд боломж энэ юуны Blue Yeti-ийн Blackout Edition байна. Тэгээд энэ гартаа за энэ гарны брэнд гэвэл мартчихжээ. Ямар ч гэсэн би бол яаж тоолдгоо гэхэлээр Майкан гээд бичлэгээ ихтэй Майкан гээд дуртай бариад яг энэ завсаар ингээд гар орчдөг. Тэгээд ингээд яриад тэнчээс бичээд ингээд тоолдгоо байгаа. За тийм байна. За тэгээд энэ кабел мэбл тэр талар бол ямар ч яриадах юм байхгүй. Энэ утас нь илүүдээ тэгээд тэр доогор хийж болохгүй болохоор энд ингээд тэйвчсэн. Тэгээд тэр нэг асаагуур байгаа тэргээр би гэрлээ асааж унтраадаг. За тэгээд энэ оо процессор л юм. Тэгээд процессор луга орой та өөрөс тэгээд яриадах юм байхгүй. Энд сандал гэх юм бол гейминг сандал биш зүгээр юм нэг office chair байгаа. Тэгээд энийг ерөнхийдөө яванда нэг гейминг сандал болох бодолтой байгаа. Гэтэ юм яа сайн мэдгүй байна. За тэгээд ерөнхийдөө бол нэг яг компьютерийн маань step out гэх юм бол нэг юм хүм. Яа энэ тарда бүр яа 1000 Одоо хэдүүл ингээл 1200 удахгүй 10k өрнө. За тэгээд процессор руу орцгаая. Йоо, за тэгэхээр энд ингээд юм хэд процессор маань бол байж гин. Тэгээд энэ бол Cooler Master-ийн UN Kaizen. Тэгээд Sear дугаар морон л марччих. Ямар ч гэсэн энэ Cooler Master-ийх. Тэгээд ер нь бол жижигхэн кейстэнд ордог. Дотроо ер нь бол зай багтай. Byte brand H310MA гэдэг серийн монитор байна. Тэгээд надад ер нь бол яг хөө боломжийн зүгээр нэг сул тал нэг гэх юм бол манай энэ RAM маань RAM унших одоо хурдны чадвар нь бол 2666 бие арай 3000 хүрдгүү. Тэр нь бол ерөнхийдөө сул тал нь. А тэгсэн чинь ерөнхийдөө Intel-ийн 8 дугаар generation-ы CPU-ийг дэмждэг болохоор ер нь бол дайжгүй. Motherboard. За тэгээд case нь бол өөрөө бол Cooler Master-ийх. Тэгээд ерөнхийдөө жижигэн. Тэгээд над миний энэ RAM-ны RGB тэгээд sense-нууд гэдэг ерөнхийдөө RGB амирхтаа болохоор ерөнхийдөө ингээд дотор бол маш гэрэлтэнгтэй харагддаг өөр юм өнгөлөг өндөртэй болохоор. За тэгээд энэ хоёр sense бол ерөнхийдөө манай энэ liquid cooler-ийн хоёр sense байгаа. Би энэ хоёр цагаан LED гэж байна. Энэ хоёр цагаан LED ерөнхийдөө бол энэ хоёрын хооронд байсан. Тэгээд би энэ хоёр RGB-ийн интрэнэ надад нэг харагдахгүй байхаар би энэ хоёрыг ингээд юу нэг ингээд солилцсон гэсэн үг. За тэгээд энэ дээр доор ингээд тавьчихсан. Энэ бол ерөнхийдөө нэг тийм үнэтэй LED RGB бол биш. Юу нэг хямдхан нэг RGB fan байгаа. Тэгээд энэ яванда гоё LED асдаг юу болгоно гэж бодож байгаа. За энд бол тэгээд Cooler Master-ийн бас ир дуурай марч ямар шиг Cooler Master-ийн 220 мм-ийн sense-тэй юм liquid cooler байна. За тэгээд CPU-ийн хувьд гэх юм бол Intel-ийн i7-8700K гэдэг загварын CPU байгаа. Тэгээд unlocked edition буюу overclock хийх боломжтой. Тэгээд надад бол overclock хийх шаардлага бол одоогор бол байхгүй. За тэгээд hard-ны тухай ярих юм бол энд надад 1 TB-ийн SATA hard байгаа. Энд дээр ерөнхийдөө бичлэгүүд тэгээд илүү тоо файлууд энд дээр л хадгалцдаг.
Тэгээд арталт нь болохоор би бол гаргаж харуулах гэж бүх юм бол арталт нь болохоор 512 байна уу 256 болов. Ямар ч нэг SSD диск байгаа. Тэгээд SSD диск бол ерөнхийдөө яг энэ гол юугаа Windows суулгачихад бол үйлчилгээ системийг суулгачихад бол компьютер маань маш хурдан болдог. Бүр нүдэн дэл мэдгэдэхээр хэрвээ та ийм SATA хард ашигладаг тэгээд үйлчилгээ систем энчнээс авч яг бол ерөнхийдөө 256 юм уу SSD карт SSD диск аваад тэгээд тэрэн дээр Windows-а суулгах юм бол компьютер чинь маш хурдан болно. За нэг тийм юм их байгаа. За тэгээд энэ чинь манай юу маань харагдаж байна. Юу лээ? Power source. PCU power supply. За тэгээ power supply-ийн хувьд гэх юм бол 650 ватт-ийн хүчин чадалтай. Ерөнхийдөө манай graphic card манай аягүй их ток шаарддаг болохоор энэ маань бол жоохон хүчрэх байх хэрэгтэйсэн. Тэгээд энэ Seasonic гэдэг брэндийн 620 ватт-ийн хүчин чадалтай ийм power supply байна. За тэгээд та бүхэн өгсөн клиэдс одоо graphic card гэх юм бол угсаа би unboxing эмчлэг хийцэн баа. Тэгээд unboxing эмчлэг энэ дээд булангаас хүлээ авах боломжтой. Одоо яг энэ инээд гарч ирнэ. За тэгээд graphic card-ны үг гэх юм бол Aorus brand-ийн Gigabyte-ийн Aorus brand-ийн RTX 2060 гэдэг зөвөр энгийн 2060 байгаа. Супер нь бол биш. 6 GB-ийн RAM-тай. Тэгээд нөгөө юу болохоор RTX болохоор ray tracing гэдэг ерөнхийдөө бол зураглалыг маш гоё гаргадаг. Тэгээд FPS гэсэн маш өндөр гарцалтай. Надад бол ерөөсөө хүрээд илүү гарна гэдэг шиг хангалттай. Одоогийн байдлаар надад хангалттай ажиллаж байгаа. Тэгээд уул энийг ингээд босоогоор нэг хөндлөгөө тавьждаг бол айгүй гоё харагддаг. Доорс нь харж болох нь энэ уул нь доороо юм гээлтэй байхгүй гэхдээ тэр нь бол ингээд тавьчихад бол юу ч харагддаггүй. Тэр нь бол жоохон надад таалагдаагүй. За тэгээд дараа нь гэх юм бол манай хоёр VRAM юу RAM маань байна. VRAM гин RAM. RAM бол нэг нь 8 GB-ийн 2 шиг RAM байгаа. Нийтдээ 16 GB-ийн. Тэгээд T-Force гэдэг брэндийн T-Force гэдэг Delta гэдэг брэндийн RAM байна. За тэгээ энэ RAM-ыг бол ерөнхийдөө бол RGB гэрэлт нь бол авцсан. Тэгснээс яг юуны бол сайн нөө Tyrant зинтриг бол арай гүцэхгүй байна. Тэгээ 2666 толхоос тийм ч амар тулцсан RAM бол арай биш. За тэгээд ерөнхийдөө бол нэг иймэрхүү тэгээд i7-ийн 8-р generation-ийн юу CPU-тэй тэгээд RTX 2060-тай тэгээд 16 GB RAM-тай. Энэ бол миний бас гсэн компьютер байна. Би нэг бол өөрөө бүгдийг нь угсарсан. Тэгээд ер нь угсарны 2-3 цаг болсон баха. За тэгээд stick-үүд нь бол энд наац. Энэ бол одоо нэг юунтэ зүг ирсэн. Graphic card ирсэн, RTX-тэй зүг ирсэн. Stick руу байна. Тэгээд энд хэм бол i7-ийн 8-р gen тэгээд T-Force тэгээд энэ Seasonic-ийн stick руу тийг хурдтай ангиж наасан. За тэгээд ер нь бол бүх юм юуны өөрийнхөө PC setup-ыг танилцуулж байгаа YouTube-руу хийдэг биш ярьдаг агаар урцлын талаар би ч гэсэн юу гэдгээр ярий. Гэтэ тэр талаар мэдэхгүй хүмүүс байт юм шиг л ерөнхийдөө бичлэгийн дээр бас ганц хоёр харагдсан болохоор ер нь бичлэгэндээ оруулаад ярьчихье. За ерөнхийдөө агаарын урцгал гэдэг бол нэг талаас агаар аваад нөгөө тал руугаа гаргахыг ерөнхийдөө basically хэлнэ. Тэг яадаг вэ гэхээр одоо энэ хоёр сенс маань энэ дотор радиатор гэдэг үү энэ ямар ч гэсэн доторлоо юм шингэн гүйж байгаа штэ юугаас бүгэ хөргөхийн тулд энэ шингэн ингэж одоо энэ дээрээ ингэж очиод халуун болоод ингэж ирээд сенсор ингэж хөрөвдөд тэгээ буцаад ингэ хүүтэн болж очдөг байгаа. Ерөнхийдөө бол liquid cooler бол spoon дээр тгийж ажилладаг. За тэгэх замаараа энэ хоёр сенс байна бол энэ чанаас ингэж гаднаас хүүтэн агаараа ингэ дотгошоо авдаг гэсэн үг. За тэгээ хүүтэн агаар дотор ороод тэнгуүтийн CPU тэгээл motherboard энэ төр гээд халтсан юмнууд ч ерөнхийдөө ингэ өөрийнхөө халууны гадагш тулж явахд энэ хүүтэн агаар та ойлно гэсэн үг. За тэгээд энэ юу болохоор graphic card ч болохоор өөртөө sensitive тэр sensitive зүгээр өөр дотроосоо л гадагшлуулна. Тэг ингээд дотроо тэр халуугаар нь гарч ирсэн үг. Тэгээд энэ хүүтэгаар ингээд ороод энэ sensor буюу болон энэ sensor ингээд дээш ингээд гадагшлдаг гэсэн үг. За тэгснээр ерөнхийдөө airflow буюу агаарын урсгал тэгж ажилладаг. Аа тэгээд хамгийн хүмүүсийн их алддаг юмнууд болохоор энэ sensor-нуудыг буруу харуулад байрлуулчих. Мас их эрсдэлтэй. Тэгэхээр яах вэ гэхээр одоо энэ sensor маань агаараа гадагшлуулах ёстой байхад агаараа дотогшлуулаад энэ сенсор хэрэв дотогшоо гарсан бол агаараа дотогшлуулснаар ерөнхийдөө агаарын урсгал алдагдаж эхлэх гэсэн үг. Гадагшлуулахгүй бүгдээрээ дотогшоо оруулах юм бол агаарын урсгал алдагдана. Бас энэ хоёр хэрэв хоёулаа гаднаас авахгүй гадагшаа гаргаад ах юм бол дотогшоогоо ямарч агаар орж ирэхгүй болсноос агаарын урсгалаас
алдагдаж компьютерийн доторх үд юмнууд мань халаа тэгснээр гимтэх маш том аюултай. Тийм болохоор сэнснүүдээ бас ер нь хайр найр бол ер нь энэ тэндүү сэнснүүд байх гэж болох бүх газар л сэнс тавих юм бол компьютер шиг хүйтэн байна. Тэгээд аль тал руу нь хариулж тавихаа бас маш сайн шийдэх хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр Airflow-ийн хувьд бол тиймэрхүү сэнсээ аль тал руугаа харуулах хаана байршуулах байл маш чухал. Ерөнхийд бол ямар ч сэнсгүй одоо дөнгөж шинээр авсан бол at least ямартай ч хамгийн урдаа яг энэ доор байдаг энчэнэний нэг юг сэнс тавиад энчэнэний нэг сэнс байх юм бол ерөнхийдөө энгийн basic юу Airflow бүл ингэж орж ирээд ингэж гараад үргэлжлэл чинь. А хэрвээ том юм graphic cardтай тэгээд motherboard spoon том маш том их халддаг бол ерөнхийдөө байж болох бүх газар сэнс байрлуулад агарах халуун агарыг хурдан гараад хүйтэн агарыг маш хурдан оруулж ирэх хэрэгтэй байдаг байгаа. За тэгэхээр ер нь бол нэг юм л хүн. Тэгээ би энэ юун дотор одоо энэ миний артлаг байгаа энэ фон энэ LED гэдлүүдийг тавиад болом гой болгоч болгоч гэсэн миний нөгөө нэг энэ кейс маань өөрөө жижигхэн. Тэгээд эдэр нь аягүй олон гэрлэн гард бол ерөнхийдөө бол надад бол нэг хэрэггүй шиг санагдсан. Тэгээд яванда сольж магадгүй гэсэн одоохор бол яг солих юм бол надад нэг хэрэг хэлэх юм бол алав. Яг морборд би Asus болгож магадгүй. Тэгээд 2 RAM-а бас сольж магадгүй. Гэтэ ерөнхийдөө сольлох санаа бол одоо орол алга. Тэгээд ерөнхийдөө бол бүгдээрэл болж байгаа ямар нэг асуудал бол гарахгүй ажиллаж байгаа болохоор ерөнхийдөө нэг юм л хөөйн. Тэгээд манай процесс маань жоон жижиг энийг бас том болгочиж магадгүй кейсээ. Нөгөө нэг юуны H500 байдаг шүү дээ. Юу вэ? За тэрийг марччих ямар ч нэг H500 байдаг нэг айгүй түгээмэл нэг кейс үүдэж шүү дээ. Тийм болгож магадгүй нөгөө цав цагаан өнгөтэй эсвэл хав харангуйтай. Тэгээ хажуу талаас шилхий юутай болгож магадгүй. Ямар ч гэсэн миний компьютерийн хувьд бол нэг иймэрхүү байна. За тэгээд энэ чинь ингээд түрүүн та нарт танилцуулсан мониторууд. Тиймэрхүү. Тэгээд би яг энэ YouTube channel-ыг анх нэгэд 4 сард билүү 3 сард YouTube channel-ыг анх нээчээд оруулж исэн бичлгүүд бол миний хуучин setup буюу laptop-д буюу notebook-ын дээр хийгдчихсэн. Тэгээд одоо би та нарт энэ дээр яг аль аль бичлгүүдийн харуулъя. За ямар ч юм миний channel руу ороод ерөнхийдөө хамгийн ихний бичлгүүд бол ерөнхийдөө бүгдээрээ энэ одоо ингээд энэ Firewatch тэгээд одоо багы та нарыг намайг яагаад ийм нөгөө нэг хүчин чадал баг шаарддаг тоглоомод тоглоод байсныг одоо та нар ойлгож иж магадгүй. Ерөнхийдөө энэ Cracker бол онлайнаар тоглолт болоо компьютерийн хүчин чадлыг шаарддаг байсан. Тэгээд PC simulator баг шаарддаг гэсэн бас хальт анзаарах юм бол лагтай гацаад байгаа. Тэгээд энэ юу бол Battle Simulator бол бас хаяа их гацдаг байсан. Тэгээд энэ Cook Drop бол угаасаа ямар ч зүйл шаардахгүй. Тэгээд Firewatch-ийн зураглал нь бол аюу муу дээр тавигддаг байсан. Тэгээд эдгүүл дандаа нэг онлайнаар тоглолдог ямар ч тийм юу шаарддаггүй. Хүчин чадал шаарддаггүй тоглоомууд би тоглолдог байсан ийм учиртай. Тэгээд хүмүүсээс надад их гомдлоо үзлээ. Чиний бичлэгүүдийн тоглоомуудын чанараас тэгээд бичлэгийн чанар их муу байна. Яалтчгүй. Одоо би танарт яг одоо энд харуулъя. Энэ яг одоо энэ гарч ирэх компьютер бол миний хамгийн анхны setup. Тэгэхээр ийм байсан. Тэгээд яг одоогийн байдлаар бол ийм их болсон. Тэгээд энэ OBS shortcut хоёрыг ашигладаг байсан ч гэсэн энэ хоёр компьютерийн юу айгаа баг шаарддаг болоо би энэ хоёрыг ашигладаг байсан. Тэгээд одоо бол энэ хоёрыг ашиглахаа болоод Adobe Premiere тэгээд XSplit лөө үүдвэлээ. XSplit Broadcaster гэдэг ийм програм ашиглаж байгаа. Би энэ хоёр програмыг бас яаж ашиглах талаар туториал оруулах болно. Ийм энэ хоёрыг тэгээ бас thumbnail яаж хийдэг талаар бичлгүүд нэг нэгээр нь оруулах болохоор та бүхэн тэр бичлгүүдийг удахгүй хүлээн авч үзнэ. За тэгээд энд ингээд unboxing хийсэн бичлгүүд маань байна. За тэгээд ингээд Battlefield 5 гээд ерөнхийдөө бол миний компьютер бол тоглоом явуулахад ямар ч асуудалгүй болж эхэлсэн байдгийн. За тэгээд одоогор бол яг тоглоомны санаа байхгүй болохоор гой гой бичлгүүд оруулж ярь чадахгүй. Тэгээд удахгүй Minecraft бичлгүүд орох байх ер нь орно гэж бодож байгаа. За тэгээд нэг тиймэрхүү байна да. Тэгээд дараа дараачихаа хэдүүлээ сонирхолтой бичлэгээр уулзцгаая. Хэдүүлээ 1K хүрчлээ. Одоо хэдүүлээ удахгүй дараагийн зогсоол бол 10K хүрнэ. Тэгээд ирэх жилийн өдөд буюу 2021 оны 1 сарын эхээр яг энэ бичлэгийг хийх болно. Тэгээд нэг жилийн дотор юу өөрчлөгдсөн байна? Миний компьютерт бол нэг өөрчлөлт гарахгүй бах. Би сандалтай болсон байж магадгүй.
тэгээд нэг өөр нэг өөрчлөлт харахгүй байх. Харин subscribers-ийн тоон дээр хэр их өөрчлөлт гар одоо энэ 1.102k хэд болсон байх нь хэдүүлээ харин миний одоо хүсэл тэмүүл гол бол одоо 50k хүрэх би зорилготой энэ жил ажиллах болно. Тэгээд хэд хүрэхийг харъя. Тэгээд ямар ч ихсэн 1k байхгүй нь бол тодорхой. Тэгээд хэрвээ та манай чаналд дөнгөж шинээр орж ирсэн бол надад ганцхан шир саб ч ихсэн маш үнцэнтэй. Тийм болохоор яг одоо та subscribe төвчөд дааш манай чаналыг дэмжээрэй гэж хэлмээр байна. Тэгээд хэдүүлээ дараа дараачихаан сонирхолтой бичлэгүүд уулзцгаа. Minecraft-аар удахгүй уулзах болно. Тэгээд дараа дараачихаан бичлэг уулзцгаа. Итэр баяр та. Peace out.